эрэгтэй хүн юунд маш их татагддаг вэ гэх юм бол тийм маш хурдан өөрийн болгож чадахгүй эмэгтэй хүндээ маш их татагддаг гинэ. Ягаад гэвэл одоогийн энэ үед нэг хүнтэй хідэн болцоонд яваад унтах ч юм уу тиймэрхүү зүйлс айгүй амархан болцсон. Гэхдээ энэ нь амархан байх тусмаа тэр хүн чамааг орхиод явах ч юм уу тэр хүн чиний амьдралаас явхад маш амархан байна. Ягаад гэвэл эрэгтэй хүн цаанаасаа ямар нэгэн тэр чиний итгэл, чиний бие, чиний бүх юмыг өөрийн хүч хөдөлмөртэй гаргаж байгаа зүйлсээрээ чамааг өөртөө олж авах хэрэгтэй. You should be earned. Зарим эрэгтэй хүмүүс юу гэж боддог вэ гэхээр одоо эмэгтэй хүнд янз бүрийн гой гой бэлэг өгөөл зөндөө олон юм авч өгөөч ч юм уу. Тэгээ хідэн аягүй гой гой дээтэнд авч гарчаад тэгэнгүүтээ би энэ эмэгтэйд хурж болно, ингэж болно, тэгэж болно гэсэн ер нь тиймэрхүү үйлдэл эрэгтэй хүнд гарах гад байдаг. Тиймэрхүү залуучуудад бид нар яаж хандах вэ гэхээр өөрт нь тэрийг мэдрүүлэх хэрэгтэй. Хей чи ганцаараа надад ийм бэлэг өгөөд байгаа залуу биш ээ. Чам шиг ингэж зөндөө олон бэлэг над руу явуулдаг залуу зөндөө байгаа. Жил гарan тэгээ бэлэг өгөөд өөрийн болох гэж хичээж байгаа тиймэрхүү залуучууд ч гэсэн миний амьдралд зөндөө байгаа учраас чи намаа хідэн гоё дэйтэнд авч яваад гоё хандснараа чи надад хүрээд ч юм уу те янз бүрийн зүйл хийн гэж бодох юм бол нөө. Чи яагаад ерөөсөө хин нэгний араас гүйх ёсгүй вэ гэдэг талаар ярилцгаая. Хэдэн өдрийн өмнө нэг подкаст үзэж байсан байхгүй юу? Тэгээ тэр подкастн дээр болохоор тийм одоо relationship мэрэгчлэн энэ залуу болохоор ингэж ярьж исэн. Эмэгтэй хүн одоо өөрөө хайртай ч гэсэн өөрт нь хайргүй эрэгтэй хүнээс алхаж явах үед нэгдүгээрт яадаг вэ гэхээр тэр эмэгтэй үнэхээр өөрийгөө хүндэлж байна гэдгийг илэрхийлж байгаа. Хоёрдугаарт энэ нь юу гэсэн үг вэ гэх юм бол одоо тэр эрэгтэй хүнд ч юм уу те сайн бодоод өөрийнх нь үн цэнийг ойлгуулах тэр боломж хугацаа орон зайг олгож ийн гэсэн үг. Ягаад гэвэл хүн ингээ хажууд нь өөрт нь байгаа зүйлийнхээ үн цэнийг ерөөсөө олж хардггүй. Жишээлбэл те аав ээжтэй ингээ гоё гэр бүлтэй өссөн хүүхдүүд ямар гоё аав ээжтэйгээ ерөөсөө ойлгодгүй ч юм уу аав ээжигээ үл хөндөлдөг тийм хүүхдүүд зөндөө байдаг. Эсвэл те чи ямар нэгэн гоё баялагтай мөнгөтэй өссөн бол мөнгөний үн цэнийг мэдгүй байх ч юм уу. Ер нь хүн байгаа юмынхаа үн цэнийг ерөөсөө үнэлж мэддэггүй. Энэ пастор болохоор өөрийнхөө түүхийг ярьж байгаа хгүй юу? Яаж одоо их нэртэйгээ гэрэлсэн түүхээ. Тэг их нэртэйгээ аюу олон жил үерхсэн мөртлөө ерөөсөө гэрлэх сонирхолгүй байсан гинэ. Тийм эрэгтэй хүмүүс байдаг штэ. Тэгээд нэг өдөр зүгээр ихнэрлүү найз охин руугаа тэр үед уцаар ирээд хэлсэн. Би бол ерөөсөө гэрлэе гэж бодохгүй байгаа. Ер нь энэ амьдралдаа би эмэгтэй хүнтэй гэрлэхгүй байх гэд уцаар хэлсэн чинь найз охин юу гэж хэлсэн бэ гэхээр за окей гэж хэлээд уцаа таслаад тэгээд энэ хоёр ерөөсөө харьцаа. Тэр үед энэ залуу айгүй гайхсан. Яагаад гэвэл энэ хүн юу гэж бодож байсан бэ гэхээр дандаа л эмэгтэй хүмүүс ер нь тэгэж ярьдаг байсан гинэ өмнө нь. Яагаад чи тэгэж бодож байгаа нь юу нь болохгүй байгаа хоёлаа ярилцъя, хоёлаа энийг болгоё, инги би юуг өөрчлөх үү ч юм уу тэгнэ гэж одоо найз охиноо бодож исэн чинь эсэргээрээ за окей гингүүдээ уцаа таслаад тэг ерөөсөө удаан харьцаагүй байжгаад хэсэг хугацааны дараа тэгсэн чинь нэг найз залуутай болцсон байсан. Тэгсэн чинь бүр амар гоё царайлаг, гоё биетэй өөрөөс нь хэд дахин баян бейсбол тоглодог залуутай үерхэд явж исэн. Мэдээж энэ залуугийн хувьд бүр маш хэцүү санагдчихсэн. Тэгээ араас нь гүүгээд, гуйгаад, уцаар ярьсаар байгаад эргэж одоо гэрлэх хүсэл тавиад энэ эмэгтэйг өөрийнхөө эхнэрийг болгосон гэж тэгжсэн. Энэ залуугийн хувьд аюу гайхажсэн гинэ. Яагаад гэвэл найз охин нь өөрт нь хайртай гэдгийг мэднэ. Гэхдээ тэр үед яагаад окей гэж зүгээр бүх юмыг хүлээж аваад өөр залуутай зүг үерхэд явцсан болоо гэд. Гэхдээ тэр эмэгтэй юу гэж хэлсэн бэ гэхээр тэр үед үнэхээр хэцүү байсан ч гэсэн энэ залууд хайртай байсан ч гэсэн тэр эмэгтэй өөрөө өөрийгөө хүндлэх хүндлэл нь одоо тэр зүйлээс чухал байсан гэж өөрт нь хэлжсэн гэсэн. Тэгэд энэ үгийг энэ залуу одоо хүртэл ерөөсөө мартдаггүй. Тэгээд энэ эмэгтэйг шууд өөрийн эхнэрээ болгож авсан. Одоо хүртэлтэй 20-30 жил энэ эмэгтэйг бүр үнэхээр маш ихээр хайрлаад явж байгаа. Эхтэй хүн ямар эмэгтэй хүнийг одоо эхнэр материал гэж хардаг вэ гэх юм бол ерөөсөө тэгээ араас нь гүгээд гуйдаг эмэгтэй хүнийг ерөөсөө эхнэрээ гэж хардггүй гинэ. Яг уу ингээ үерхэд ч юм уу найз хүн хэсэг хугацаанд тийм эмэгтэй хүнтэй бол эрэгтэй хүн байждаг. Гэхдээ хизээч эхнэрээ гэж хардггүй. Тийм эрэгтэй хүмүүс ямар хүмүүсийг одоо
ирээдүйн эхнэрээ гэж хардаг вэ гэхээр өөрийн гэсэн стандарттай эмэгтэй хүнийг энэ яг миний ирээдүйн эхнэр болж чадах хүн юм байна гэж олж хардаг гэд тэгжсэн. Ер нь бол та нар миний бичлэгийг үзэж байсан бол мэдээж байгаа бах. Би дандаа эмэгтэй хүмүүс зориулаад бичлэг хийдэг штеп. Эрэгтэй хүмүүсийг араасаа гүйлгээ, эрэгтэй хүн чиний араас маш сайн гүйх ёстой гэдэг ч юм уу. Гэхдээ миний сүүлийн үед нэг ойлгосон зүйл гэх юм бол яг үнийг хэлэхэд эрэгтэй хүн ч гэсэн эмэгтэй хүний араас үхтлээгүйгээд байх үед тэр хүртэл надад амар тийм сонин санагдаг. Одоо миний сая дээтэнд явсан нэг залуу байхгүй юу? Тэр залуу болохоор ингээд миний араас бүр амар хичээгээд байгаа нь бол мэдэгдэж байгаа. Тэгээд энэ залуугийн хувьд гэх юм бол мэдээж аюу гоё nice, сайн залуу, зөндөө олон тий янз бүрийн цэцэг явуулаад, гоё цэцэг авч өгөөл, surprise барайл, би чиний төлөө энийг чи тэрийг чи хий гээл тэгээд байдаг ерөнхийдөө бол залуу. Түүнээс гадна ялангуяа ингээд зорим эрэгтэй хүмүүс миний YouTube сувгийг үздэг бол айгу хэцүү мэлээ. Тэрийг яг нөгөө давуу талаа болгоод ашиглах боломжтой. Ягаад гэвэл тэр залуутай дээдлжсэн чинь тэр залуу надад юу гэж хэлсэн бэ гэх юм бол би бол чамайг protecting, providing, би бүр ингээ ханган чамайг хамгаална, би чиний төлөө бүгдийг хийн. Угаасаа эрэгтэй хүн тийм л байх ёстой гэж надад ингээ бүх юма хэлж байгаа байхгүй юу. Тэр нь ерөнхийдөө бол би masculine эрэгтэй хүн тийм байх ёстой гэж YouTube дээрээ ярьдаг зүйл шүү дээ. Тийм болохоор тэр залуу яг ингээ үнэн сэтгэлээсээ ярьж байгаа ч юм уу, эсвэл миний YouTube сувгийг үзээ тэгэж ярьж байгаа юм уу? Би сайн мэдгүй гайхаж магадгүй би дандаа л эрэгтэй хүн чиний хараас гүөх хөстэй ингэх хөстэй тэх хөстэй гэж ярьдаг үсттэй. Одоо тэгсэн чинь амар ингээд эсэргээрээ юм яриад байгаа юм шиг сонсогдож магадгүй. Гэхдээ ийм ялгаа байгаа юм бэлээ. Хин нэгний араас гүүн гэдэг нь ингээ үхтлээ зөвхөрж гүүн гэдэг нь шал өөр. Хин нэгний араас үхтлээ зөвхөрж гүүж байна гэсэн юу гэсэн үг вэ гэхээр ерөөсөө тэр хүний хэл хязгаарыг хүндлэхгүй, тэр хүнтэй юу мэдэрч байгаа бол яаж байгаа бол гэдгийг мэдрэхгүй зүгээр л өөрийн болох гэж ингээд үхтлээ хичээгээд байх юм бол тэр хүний араас чи үнэхээр зөвхрөөд гүүж ин гэсэн үг. Эсвэргээрээ те эрэгтэй хүн мэдээж эмэгтэй хүнийг өөрийн болгохын тулд ямар нэгэн үйлдэл хийх хэрэгтэй. Энийг би одооноос эхлээд хин нэгний араас гүүх гэж хэлэхгүй, хин нэгний араас хичээх гэж хэлье. Эрэгтэй хүн угаасаа эмэгтэй хүнийг өөрийн болгохын төлөө хичээх хэрэгтэй. Чам surprise бариад ч юм уу, чиний төлөө ямар нэгэн зүйл хийгээд ч юм уу. Жишээлбэл ингээ ямар нэгэн зүйл одоо хүрхийн тулд хүн ингээд баг хөдөлмөр тавиад хичээдэг штэ. Яг түүнтэй адилхан. Жишээлбэл одоо миний одоо найз байгаа хгүй надад маш сайн. Гэхдээ би өөртөө нь одоо үерхгүй ч юм уу хамт байхгүй гэдгийг тэр хүн мэддэг. Гэхдээ тэр хүн ингээ хичээсээр л байдаг. Би ямар ч үед чам туслана, ямар ч үед бүх юм чи хийж өгнө. Ингэн тэгнэ гэд одоо тийм амар ингээд зөвхөрхгүй мөртлөө үргэлж одоо миний хажууд байж яддаг ч юм уу, үргэлж тусалж дэмждэг ч юм уу. Гэхдээ хүн юунд маш их татагддаг вэ гэх юм бол тийм маш хурдан өөрийн болгож чадахгүй эмэгтэй хүндээ маш их татагддаг гинэ. Ягаад гэвэл одоогийн энэ үед те нэг хүнтэй хідэн болцоонд яваад унтах ч юм уу тиймэрхүү зүйлс айгүй амархан болцсон. Гэхдээ энэ нь амархан байх тусмаа тэр хүн чамааг орхиод явах ч юм уу тэр хүн чиний амьдралаас явхад маш амархан байна. Ягаад гэвэл эрэгтэй хүн цаанаасаа ямар нэгэн тэр чиний итгэл, чиний бие, чиний бүх юмыг өөрийн хүч хөдөлмөр те гаргаж байгаа зүйлсээрээ чамааг өөртөө олж авах хэрэгтэй. You should be earned. Энийг яг би юу гэж орчуулахаа мэдэхгүй байна. Гэхдээ чиний итгэл, чиний бүх зүйлийг өөрөө ямар нэгэн хичээл, зүтгэл гаргаад тэгээд олж авах хэрэгтэй гэх юм уу? Ягаад гэвэл одоо зарим эрэгтэй хүмүүс юу гэж боддог вэ гэхээр одоо эмэгтэй хүнд янз бүрийн гой бэлэг өгөөл зөндөө олон юм авч өгөөч юм уу. Тэгээ хідэн айгу гой дээтэнд авч гарчаад тэгэнгүүтээ би энэ бүтэд хурж болно, ингэж болно, тэгэж болно гэсэн ер нь тиймэрхүү үйлдэл эрэгтэй хүнд гарах гад байдаг. Тэрийг ерөөсөө хүлээн зөвшөөрч болохгүй. Тиймэрхүү залуучуудад бид нар яаж хандах вэ гэхээр өөрт нь тэрийг мэдрүүлэх хэрэгтэй. Хей чи ганцаараа надад ийм бэлэг өгөөд байгаа залуу биш ээ. Чам шиг ингэж зөндөө олон бэлэг над руу явуулдаг залуу зөндөө байгаа. Жил гарan тэгээ бэлэг өгөөд өөрийн болох гэж хичээж байгаа. Тиймэрхүү залуучууд ч гэсэн миний амьдралд зөндөө байгаа учраас чи намаа хідэн гоё дээтэнд авч яваад гоё хандснараа чи надад хүрээд ч юм уу те янз бүрийн зүйл хийн гэж бодох юм бол нөө. Эрэгтэй хүмүүс бол ерөнхийдөө угийн л тийм байдаг ш. Намайг аль болох хурдан өөрийн болохыг л угаасаа хичээн. Гэхдээ энэ нь байгаа зү бодоод ахад эрэгтэй хүний буруу биш заяа. Яагаад гэвэл бүх эрэгтэй хүн угаасаа тийм. Энийг болохоор Батэргэл айгүй гоёор тайлбарлсан байсан.
нөгөө нэг хүний биеийн биологийн хувьслын шинжлэх ухаанаар айгүй гоё тайлбарсан байсан. Жишээлбэл одоо ингээд амьтны ороо ордон штэ. Тэрийг нь болохоор өөр эрэгтэй хүүснийх нь амьт нь мэдчихдэг гинэ, өөрийнх нь хүүхдөө одоо өөр амьтны хүүхдөө гэдгийг тэр орооных нь улирал одоо бүх юмар нь бол мэдчихдэг. Гэхдээ хүн төрөлхтний хувьд бид нарт тийм улирал янз бүрийн юм гэсэн зүйл байхгүй. Тийм учраас эрэгтэй хүн одоо нэг эмэгтэй хүнийг жирэмсэн болгочоод энэ нь яг миний хүүхдөө, тэрний хүүхдөө гэдгийг ингээд ерөнхийдөө бол мэдэх боломжгүй. Учраас эрэгтэй хүмүүс ингээд цаанаасаа төрөлхийн эмэгтэй хүнийг энэ яг үнэн ч эмэгтэй мөн үү, үн цэнтэй эмэгтэй мөн үү гэдгийг шалгахыг хичээдэг. Одоо амархан эмэгтэй мөн үү, амархан аваад суучж болох уу, энэ хүн миний эхнэр болох хүн мөн үү үгүй юу гэдгийг өөрөө ч тэгэж бодоогүй байгаа ч гэсэн далд ухамсараараа тэгээ бодож яадаг болохоор бид нарыг ингээд дандаа л тестлэхийг хүсдэг гинэ. Энэ нэмэгтэй хэр хурдан би өөрийн болгож чадах нь, ингэж чадах нь, тэгэж чадах нь гэж өөрөө ч цаанаасаа тэгэж бодож яадаг. Би бах бодон ч гэсэн эмэгтэй хүнийг одоо шаардаж байл. Эрэгтэй хүмүүсийг сайн анхаарч, анзаараа, цаг хугацааг олгоод сайн ажиглах хэрэгтэй. Ягаад гэвэл одоо эрэгтэй хүмүүсийн эмэгтэй хүн найр харганд бүр л нарийсаад байгаа. Ямар нэгэн мөнгөгүй залуу байх юм бол би үнэхээр сайн залуу, би чиний төлөө бүх юмаа хийн гэж эмэгтэй хүн сонсож дурддаг болохоор бүх нөгөө үгнүүдээ ашиглана. За эсвэл өөр залуучууд ч гэсэн ингээд амар алдар нэр мөнгө бүх юм нь байгаа залуучууд миний анзаарсан зүйл нь юу вэ гэх юм бол би чам тэрийг авч өгье, энийг авч өгье, би чамайг сайхан амьдруулна, би чам машин, дуртай брендийн чинь цүнхийг авч өгье гэх юм уу. Яг нөгөө эмэгтэй хүнийг юу хүсэж байгаа бүхий л аргыг ерөнхийдөө бол ашиглана. Гэхдээ бүр яг үйлдэлээрээ харуулад бүх юмаа баталж нотолдохоос өмнө энэ амаараа гаргаж байгаа тэдгээр хүний үгнээс ерөөсөө цаашгүй. Эрэгтэй хүн эхнэр болох хүнээ зүгээр цаанаасаа хайгаал эдгээр үйлдэлүүдийг хийж байдаг. Харин бид нар зүгээр үн цэнтэй өөрийгөө хайрлаад иймэрхүү жижигхэн зүйлд нь ерөөсөө бүдэрч унахгүй байх хэрэгтэй. Тэгээ ер нь бол одоо ингээд хараад байхад ингээд нэг миний араас гүйсэн залуучууд ингээд байнга л миний араас гүйх гэдэг байхгүй юу? Бодлоор миний нууц юу вэ гэх юм бол намайг бүгдээрээ тийм амархан олоод авчна гэж ерөөсөө бодохгүй. Тэгээд энэ угаасаа ийм ох юм байна гэд мэдсэн болохоор тэр нь ингээд амар сэтгэлийн татаад ижиж магадгүй. Ер нь л тийм байдаг. Эрэгтэй хүмүүс айгүй үн цэнтэй эмэгтэйд айгүй татагддаг. Тэгэд ерөнхийдөө өнөөдрийн мессеж гэх юм бол энэ self respect буюу өөрийгөө хүндэлж хайрлна гэдэг маш их чухал. Өөрийн гэсэн ертөнцтэй өөрийгөө хайрлаа. Яагаад гэвэл хүн яг өөрийнхөө дусгалыг өөртөө татдаг. Хэрвээ чи ерөөсөө өөрийгөө хайрлж сураагүй, байгаагаар нь хүлээж авч чадахгүй, өөртөө хайргүй байх юм бол чи яг адилхан өөрийнхөө дусгалыг өөрлөгөө татна гэсэн. Тийм учраас яг өөрийгөө хайрлаад, өөрийгөө чухалчлаад, өөртөө хайртай болсон үедээ чи жинхэнэ хайрыг өөрлөгөө татна гэсэн. За тэгээ өнөөдрийн бичлэгийг үзсэнд үнэхээр их баярлалаа. Дараагийн бичлэгээр дахиад уулзлаа. Баяртай.